Устрын цахиалгатай мэдээлэл хэвлэл мэдээллийн хэрэгслээр засагдаж эхэлдэг. Үүний золиос сэтгүүлж болж цахиалсан улс төрчид нам нисэл ял шийтгэлгүй үлддэг. За тэгвэл эрүүгийн хуулийн зарим заалтыг ерхийлэгчийн сонгуулиас өмнө өөрчлөөхээр улсын хурлын гишүүн баасан хувь хуулийн төсөл боловсруулжээ. Эрэгт лоногт өргөн барьхаар зэхэж байгаа юм байна. Түүний хийсэн мэдээлэл хэвлэлийн эрхчлөөний талаар болон засгүйчдийн эрхцэн асуудлаар байсан юм а. Тэр дундаа ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байгаатай холбогдуулан энэ мэдээллийг хийж хуулийн төсөл боловсруулсан хэллээ. За гэхдээ энэ нь шинэ зүйл биш юм. Өмнө нь боловсруулж санал авсан ч хуулийн хэсвүүтэй холбоотой хуулийн төслүүдийг багцаар нь хилцэн шинжлэх гэж байгаа учраас салгаж хилцэх боломжгүй гэсэн шалтгаанаар буцаж ирсэн юм а. Гэвч хуулийн төслийг санаачлагч гандан борсонгүй. За нэргэсэн хонинд хашгирах бус нэргээс нь өмнө сэрэмжиж энэ төслийг дэмжин батлах нь зүйтэй гэж үзлээ. За энэ тагийн ерөнхийлөгчийн сонгуул би бирүүгээ дайрсан давшилсан шинжтэй за сонгуул болох гэж байгаа нь урдаас их байна гэдгийг тэрээр онцлсан юм. Үүний хүлд сэтгүүлчд өртөх аюултай учраас хэвлэлийн эрхчлөөний тухай хуулийг төрөвчлөх шаардлагатай гэдгийг онцлсан юм аа. Монгол улсад хэрэг нотлох эрхэн зөвхөн хуулийн байгууллагад байдаг. Үннийг нотлох эрх нь. Таа ч нотлох ёсгүй, би ч нотлох ёсгүй. Би магадгүй нэг найзаасаа сонссон, нөгөө найзаасаа сонссон, нөгөөх нь яг хажууд нь байсан байвал гэхдээ үнэн шүү дээ гэж одоо бичгээр дараа нөгөөдх нь очих худлаа байл яах вэ? Тийм үст. Эсвэл хоёулаа нэлээд худлаа шүү дээ гэвэл яах вэ? Ийм одоо юу гэдгийг аюултай хинч хэрэгт орж болохоор нөгөө нэм дөрж хар хууль гэдэг шиг болчих гээд байгаа учраас ерөөсөө эрүүгийн хуулийн 110 111 гэсэн хоёр заалтыг өөрчлөнө. Тэгээ өөрчлөхөд нэг том аюул учраад байна. Тэр нь юу гэвэл дахиад нөгөө эрхцүүлэн шинтгэлийн хууль нөгөө гоо эрүүгийн хууль нь батлагдах чахад яах гэ дахиад шинэ хууль оруулаад байгаа юм бэ гэсэн асуудал яригдаад. Гэхдээ хүний эрх 1 минутын өмнө гэсэн хамгаалагдвал сайн биз дээ. Тэр хуулиндаа тэгэл миний энэ хууль нь давхар нэмэгдээл явна үз, өөрчлөгдөөл явна үз тийм ээ. Хүчингү болоод явна үз. Яагаад заавал тэр хууль байхад энэ хуулийг давхар хилцэхгүй гэж яриад байгаа нь ойлгомжгүй байна л та. Тодорхойлбол эрүүгийн байцаан шийтгэх хуулийн 110 болон 111 заалтад байдаг хүний нэр төрд халдах, гүтгэх дромжлох тухай зохицуулсан байдаг заалт хэд ерөнхий за тодорхой бус байдаг учраас үүнийг боловсруулгүй болох шаардлагатай гэсэн. Сэтгүүлчд хүн гүтгэх дромжлох хэрэгт амархан орчих гээд байдаг талтай за хуулийн заалтаараа хоригдох, баримтлагдах нь их байдаг учраас хуулиа боловсруулгүй болох нь хууль зүйн яамнаас өргөн барих багц хуулийг хүлээх боломжгүй юм гэсэн. За энэ хуулийн төслөө бас хөг шүн эрх 7 хоногт улсын хурлын дарга дөрвөн хар төлөвлөж.